За, баярлалаа. За, нэр дэвшилтнийг сануулж онцгой сануулт нэг зүйл байна. Энэ нь бол энэ 15 сард зээлийн мэдээллийн хууль дээр нэмэлт өөрчлөлт орсон. Мөн үүнийг дагаад нэг тогтоол улсын их хурлаар батлагдсан. Энэ хар жагсаалт гэдэг зүйлийг байхгүй болгоод, ангил байхгүй болгоод, цэвэр онооны болон credit score систем рүү орсон юм аа. Харамсалтай нь энэ бодит амьдралдаа хэрэгжихгүй байгаа даа. Тэгэхээр үүнийг хэрэгжүүлэхийн тулд та бол ямар арга хэмжээ авах вэ гэж асууя. За, ингэж хэрэгжиж эхэлснээрээ бол ялчгүй одоо зээлээ төлцсөн иргэдэд санхүүгийн боломжийг нээж өгнө, ахиж зээл авах бололцоог нь онгойлгож өгч байгаа маа. За, хоёрт нь үндсэн чиглэлд бол CBDC гэж орсон байгаа. Та үүн дээр бас онцгой анхаарч ажиллаарай. Энэ бол орчин үеийн одоо мөнгөний бодлоготой бас нийцж байгаа зүйл шүү. За, зээлийн хүүний бүтцийг харахад бол 66% нь бол ойролцоогоор их усрын зардал байдаг. 22% нь бол үйл ажиллагаа бол ашиг, 15% нь их эрсдлийн зардал. Тэгэхээр энэ 15% дээр бол ажиллах бас бололцоо байгаа. Нэгдүгээр энэ credit score болон онооны системд ор бүрэн нэвтрүүлж эхлүүлснээр, хоёрт нь актив удирдлагын компани бол яаралтай Монгол улсад хэрэгтэй институт юм а, байх ёстой зүйл. Тэгэхээр та бас үүнийг бас хуулийн оруулж ирэх байдлаар, боловсруулах байдлаар ажиллаарай гэж танд бас хэлье. Ингэснээр бол 15% гэдэг чинь 18%-ийн дундад зээлийн хүчин өөрөө 3%-аар 15% руу буух тийм бололцоо нь байгаа шүү гэж хэлмээр байна. Тэгээд таны ажилд бас амжилт хүсье. Хүсье. За, санал хэллээ. Инх тайвны Бат.